эмнэлгийн болор хэмжээ. За манай эмнэлгийн зүгээс эцэг эхчүүдтэй зориулаад эрүүл мэндийн боловсрол олгох зорилгоор эрүүл мэндийн цуврал зөвлөгөөнүүдийг өгөхөөр төлөвлөж байгаа. Энэ удаагийнхаа дугаараар их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн дутуу нэрийн судлалын тасгийн эмч Оюн Болорыг орж урьж оролцуулаад байна. Сайн байна уу? Сайн байна уу. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Оюн Болор эмчээс нөгөө эцэг эхчүүдэд хамгийн их нэг тохиолддог элбэг анзаарэгдээд байдаг юм нэрэн хасаргаас явуулгааны талаарх юу вэ? Нэг алдаанууд юу вэ? Тэр талаар дурдж хэлвэл. За та бүхэндээ бүгдээрэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. За одоо анхлан төрж байгаа ээж болон аавуудаа зөвлөгөө өгөхөд ерөнхийдөө бас эхний ээлжинд бол ер нь бол нэраа хүүхэд маань өөрөө одоо умаад байжгаад амьдралынхаа анхны алхмыг бол ээжийн хөвлий дээр буюу анхны амьсгал аваад мань эхэлдэг. За тэгэхээр энэ бол ерөөсөө төрсний дараа 30 минутаас л ерөнхийдөө бол эхэлж ийна л гэсэн. За тэгэхээр энэ цаг мөчид бол ерөнхийдөө хүүхэд маань ээжийн хөвлий дээр байж идэг. За тэгэхээр ээжийн хөвлийгээс мань ээжийнхаа одоо хайр, халамж, инэрл хамгийн анхнд орчинд бол танилцж эхэлж байгаа мөч бол энэ болохоор ерөнхийдөө бол одоо нэраа маань эхэлж ийна л гэсэн үг байж идэг. За тэгэхээр бид хэд маань яадаг вэ гэхээр ерөнхийдөө 30-аас 1 цаг дотор ерөнхийдөө амлуулаад анхны ангир уургийг маань тухайн нэраа маань одоо хөөр авснараа тухайн хүүхдүүд бол хамгийн анхны нөгөө хооллох зөв дадал болон ангир уургийг амлснараа цаашлаад нэраа хүүхдийн маань шарлалтанд илүү чухал байдаг. За тэгээ үүнтэй холбоотойгоор маань нэраа хүүхэд маань ерөнхийдөө 22-оос 24 цагийн нэг 18-аас 22 цаг нь унтцдаг. Тэгэхээр яах вэ гэхээр хүүхдээ 2 цагийн зайтай заавал сэрэн тэгээд хөөр хооллох хэрэгтэй. Хамгийн чухал нь одоо сэрэхгүй байх унтаад байна гэж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар яах вэ гэхээр нэраа хүүхдээ нэгдүгээрт сэрэн гэсэн үг. За сэрийхэнд бол бид нар яаж сэрэх вэ гэхээр нэраа хүүхдийнхаа үлгээд авах нэгдүгээр задлж болж байна. Хоёрдугаар памперсыг бас сольж болж байна тийм үү? Памперсыг ер нь бол памперс буюу живхээ бид хэд маань 2-оос 3 цагийн зайтай солино гэсэн үг. Тэгэхээр бас зарим тохиолдолд бид хэд маань бас баахгүй байна, шээхгүй байна гэд ерөөс огт сольдгоо. Нэг памперсын гаднаас үдчихэд баагаагүй байна солихгүйгээл өгч. Тэгэхээр ер нь бол солих ёстой шүү. Тэгж сэрэх юм биш үү? Сэрэн гэсэн үг нэгсэн доо. Тийм. Юугийн солонгоо, памперсын солонгоо хүүхдээ сэрэх нэ тий. Тийм энэ бол бас нөгөө хялбар бөгөөд амархан арга гэсэн үг. Тийм. Тэгэхгүй бол одоо ямар татаж хангалттай шүү дээ. Тийм бас нэраа учраас бас анхлын ээжүүд бас унтуулад идэг. Бас нөгөө талаас эмнэлгээс ингээд гарч байгаа шүү дээ. Ерөнхийдөө нэг хэвийн төрсөн ээж маань 24 цаг, кесараар төрсөн нэг ойролцоогоор нэг 72 тухайн хүний ээжээс болоод ер нь бол шалтгаалж байгаа юм. Тэр дараа эмнэлгээс гарч байгаа. Гэртээ гарчаад бид нэр бас нэг гаргадаг алдаа бол усанд оруулдаг. Ер нь бол гэртээ гараад усанд оруулдаггүй. За ерөнхийдөө өрөөний хим маань нэг 22-оос 24 хим байх юм бол бас илүү тохиромжтой байдаг. Тэгэхээр та хэд маань өрөөндөө термометр бас тавьчвал бас илүү зүгээр ижидэг. Тэгээд агаарт бас гаргадаггүй. Тэгэхээр нэг усанд оруулах болон агаарт гарахыг бас жоохоо яах гэдэг хийдэггүй. Байгаад идэг. Тэр ч одоо нэг юутай холбоотой юм гэхээр одоо би өөрөө бодоод үзэхэд чи анх нөгөө ээж хэдий өөрөө эмч ч гэсэн анх ээж болохоор ч нөгөө хүүхдээ миний хөө гэж дуутахад хүртэл хэцүү байдаг шүү дээ. Тэгэл нөгөө тэрхэд хэцүү, яаж тэрнэ гэл жишээ нь тэрээс сурчлаа гэхэд нөгөө хувцас солих, эргүүлэх одоо дээр үед чинь бол дээр үед ч яг юу ер нь жоохон памперс центр арай бага байлаа шүү дээ тий. Тэгтэл одоо л заашгүй памперс дээрс нь бүр хувцас байнга хувцасладаг болчиход байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэрнтэй холбоотойгоор нөгөө хүүхдээ тэрж усанд оруулахад бол бас өөрсдөө чадахгүй байх нь шүү дээ тий. Тийм. Тэгэхээр усанд оруулахад хамгийн чухал юм бол ерөөсөө хурдан бөгөөд богино хугацаанд л оруулах шаардлагатай. Тэгэхээр нэгдүгээрт өрөө маань нэвт салхихгүй дулаахан байх хэрэгтэй. Тэгээд халуун усныхаа температурыг тохируулна.
ерөнхийдөө бол тохоогоо хийж болно. Эсвэл термометроор хэмжин 37 орчим, 36.5-аас 37 орчим байхад бол болох юм. Тийм. Тэгэл богино хугацаанд сайхан усанд оруулаад хажууд нь солих даав болон хувцас нь байж ах хэрэгтэй. Бэлэн юмаа ихэд усанд оруулахын өмнө бүгдийг бэлтэн гэсэн үг тийм. Бэлтгэлээ хийлээ, усандаа орууллаа, хуурайшууллаа, хувцслаа. Тэгээд дараа нь хооллоно. Усанд оруулахын өмнө бол бас хооллох бас тохиромжгүй байдаг. Яагаад вэ гэхээр хүүхэд мань гулгдаг. Тийм учраас хагас цэцэх эрсдэлтэй. Тийм учраас хоолсноос хойш нэг ойролцоогоор 1-2 цагийн дараа бас илүү тохиромжтой байх. За орой унтахаас өмнө гэдэг тийм. Тийм, орой унтахаас өмнө. Тийм. Тэгээд бас айгаад байгаа бол таад минь яаж болно шүү дээ. Агаарт гаргахдаа усанд шүн өрөөдөө усанд орууллаа, өдрийн цагаар агаарлуулна гэсэн үг. 3 цагийн зайтай ч юм уу. Тийм хүүтний бол одоо хөвчлээ одоо хүүтэрч байгаа юм чинь тий. Баг минутаас эхлээд тасгаж гаргах. Айжмаар багаар тасгаад ерөнхийдөө гарганаа гэсэн. Нэрээ үед ерөнхийдөө одоо нэг за тэгчих болоо ингэчих болоо манай хүүхд өвдсөн болоо гэдэг нэг уйлаад байгааг нь одоо нэгсэндээ бидний хэлж байгаагаар болоод орчуулна гэж хэлсэн шүү дээ тий. Энэ уйлж байгаа за өсөд уйлж байгаа юм шиг байна. За энэ уйлалт нь одоо юу гэдэг тий памперсанда баацсан шийдсэн юм шиг байна ч гэдэг юм аа. Үгүй бол энэ үнэхээр өвдчихэж гэж ээж нь ар гэрийнх нь одоо нэг сонсоод заримдаа яалахгүй шүү дээ. Хараад тийм болохоор ерөнхийдөө нэг хөвчлэн тохиолддог нэрад тохиолддог эмгэгүүд ер нь юу байна? Гэрийн нөхцөлд одоо ээж нь хүүхдээ хараад хамгийн түрүүнд нэрад одоо миний хүүхдээ одоо за ийм байж магадгүй дээ гэдгийг өрхийн эмч нь ирж үзээгүй. Гэртээ одоо эмнэлэгт амарччаад гэртээ гарсныхаа дараа ерөнхийдөө юунд бэлтгэлтэй байвал ийм шинж тэмдэг илрээд ингээд юу яана гэдэг байдлаар тавчхан хэлвэл За тэгэхээр ер нь бол нэраа хүүхдүүд маань бас хүүхдэд илэрх аюултай шинжүүд гэж бас байдаг. За тэгэхээр юуны төрөнд ерөнхийдөө хүүхдээ арсны өнгөг маш сайн харах хэрэгтэй. За тэгэхээр тухайн ээжийн тээлт болон жирэмслэлтэй холбоотой хүүхэд болгон харилцаа адилгүй төрж байгаа. За хамгийн эхлээд арснаас эхлэе. За тэгэхээр арс маань өөрөө ерөнхийдөө ийм ягаан байх ёстой. За тэгээд хөхрөл байна уугүй юу? За тэгэхээр хөхрөлт маань юутай өсөж ийн вэ гэдэг бас анхаарах хэрэгтэй. Ер нь бол нэраа хүүхэд маань өөрөө толгойн хэмжээ маань ерөнхийдөө жоохон том харьцангуй том байдаг. Тэгээд мөчтүүд маань харьцангуй урт байдаг. Тэгэхээр бид нэр чэйжийн ерөнхийдөө аль болох жоохон өндөр буюу юм гидгэрдүү байлах юм бол амьсгалын зам маань юм чөлөөтэй байна л гэсэн үг. Тэр амьсгалын замд нь бас жоохон дэмнэх хэрэгтэй л гэсэн үг. Тэгэхээр бид нар тэрийг яадаг вэ гэхээр 70 мөрөнд ор нэгдүгürt ивээс бас тавьж дэр хийж өндөрлөнө. За хоёрдугаарт яах вэ гэхээр хоолсны дараа нэг ойролцоогоор 45 градусын налуутай нэг 20-30 минут заавал тэврээд хихрүүлнэ. Энэ ингэж явах юм бол бас энэ мэн цаанаасаа физиологоор тухайн хүүхдэд маань хэвэн болгож гинэ л гэсэн үг байгаа. Тэгэхээр арьс салсны нэгдүгээр хөхөрж гинүгүй гэдгийг ажиглах нь. За арьс хөхрөх юм бол энэ маань бас аюултай ерөнхий шинж олж бие туяа хөхрнө гэсэн үг. За нэгдүгээр хоёрдугаарт бас дараагийнх нь амьсгал ерөнхийдөө амьсгалын тооныг бол ихсэх ч юм уу эсвэл амьсгалын тоо багасах амьсгалаа төгжээд амьсгалахгүй байснаас болоод ялангуяа дутуу ч юм уу те зааг хүүхдүүд бас хөхрөх эрсдэлтэй байдаг. Тэгэхээр энэ тохиолдолд бид нар яах вэ? Цочрооно гэж ярьдаг те. Тэгэхээр яах вэ? Ээж аавд бид нар нэг бол 70 мөрлүүн ингээд дээрээс нь доош ингэж гараараа зурж болж гин аль эсвэл хөлийн уулыг няслана гэсэн үг. Тэгээд яах нь 103 дуутгуу дараагийн эмч гэдгээ нэг хүн дүү яах вэ? Хэл ажиглана гэсэн үг. Эхний ээлжинд ерөөсөө л амьсгалуулнаа л гэсэн үг. Тийм. Ерөнхийдөө амьсгалын байдлын амьсгалын хянана гэсэн үг. Тэгээ хөхрөлт байна уу? За бас хамгийн аюултай шинж бол бас хөхөхгүй хөндөө муудаад унтаарах бол бас хамгийн аюултай шинж байдаг. За тэгээд алга уулна шарлах. За одоо хэвнэр хэлэх юм бол шарлсан хэрнээ алга уулна шарлах. За хэвийн шарлалт бол ерөнхийдөө амьдралынх нь нөгөө 2 дахь хоногоос эхэлж байгаа. Төрөнгүүтээ шарлаад байх юм бол эмгэг гэсэн үг. За шарлалт маань өөрөө ерөнхийдөө нэраа хүүхдэд маань зарим хүүхдүүдэд
үүснэ, зарим хүүхдүүдэд үүсдэггүй байгаа. За тэгэхээр шарлалт ерөнхийдөө энэ толгооноос эхэлж үүсээд доошлдог байхгүй. Тэгэхээр ойролцоогоор толгооны шар ерөнхийдөө хамгийн сүүлд буудаг боловч хамгийн ерөнхийдөө багтуу харьцангуй бага гэсэн. Алга бол ерөнхийдөө шарлалт гэх юм бол нэг 250 микромоллитргээ миллиметрээр бид нар хэмжээж яриад идэв шүү. Тэрнээс дээш гэсэн. Тэгэхээр энэ маань ерөнхийдөө няраад илэрж байгаа аюултай ерөнхий шинж буюу фото эмчилгээний заалтал эхэлж байгаа гэсэн. За. Шарлалт за ямар ч гэсэн гэртээ гарсан нэраа ч юм бол за манай өвч шарлж магадгүй юм байна гэдгийг бол ээж нь аав нь мэдсэн байх хэрэгтэй юм байна тий. Тэрийг бол гэртээ үнэлж сурсан байвал эсвэл бол тухайн хүүхдэд ажиллаж байгаа өөрийнхөө хүүхдэд ажиллаж байгаа дүрхийн эмчэд дуудах. Тэгээд шарлалт байдаг шүү гэдгийг ямар ч гэсэн эцэг их мэдсэн байх шаардлагатай байна гэж ойлголоо. За өөр ерөнхийдөө нэраа үед буюу одоо нэраа гэдэг чинь ер нь яг хэд орчим хоногт хэлээд байгаа лээ. Нэраа гингуудаа заримдаа ингэдэж нөө манай төр уцтай тий. Манай нэраа ингээ 8 сартаа авахгүй юу гэд эсвэл манай нэраа 4 5 сартаа гэж ингээл ярьдаг шүү дээ тий. Яг уу юу юм нэраа үе гэхээр ерөнхийдөө 0-оос 28 хоногийн хэлж байгаа. За 37 нийтээлээс дутгшоо буюу дутуу төрөх юм бол эхний 60 хоног буюу эхний 2 сар гэсэн дутуу төрсөн байх юм бол 2 сарын дараа гүйцэд болдог байх юм шүү дээ. Энэ хоорондох үеийг л ерөнхийдөө нэраа үе гэж байгаа. Тэгэхээр зарим хүүхдүүд ч одоо ингээд ааштай нөө шарлалттай холбоотой асуухад манай хүүхэд одоо сар гарантай сар 12 хоногтой. Тэгээ шарлалт ингээ буугаагүй гэсэн гэд тэгээд ирж зөвлөгөө аваараа гэд явуулдаг. Тэгэхээр тэр үед бас ингээд нөгөө шарлаад яваад иж одоо шарлалтанд гүнзгийрээд ужиграад ингээд яваад иж болдог гэж ойлгох хоног тий. Шарлалт ер нь одоо үргэлжилдэг. Шарлалт ерөнхийдөө нөгөө амьдралын 2 дахь хоногт үүсээд нэг 14 хоногтод арилах хэвээр. Гэтэл одоо тухайн хүүхдийн одоо тээлттэй бидний амьдарч байгаа хүрээлэн буй орчин тий идэж буй хоол хүнстэй холбоотойгоор ерөөсө шарлалт ерөнхийдөө нэг жоохон зарим тохиолдолд ужиграх хандлагатай. Бас нөгөө нэг юу дутуу нэраад бас ужиграх тал бас байдаг. Тэгэхээр нөгөө нэраа үе маань ерөнхийдөө нэг 28 хоног дутуу байх юм бол 60 гэ хэллээ шүү дээ сая. Тэгэхээр бид нэр яах вэ гэхээр дараагийн ээлжинд бол бид болохоор нялхас буюу хоол боловсруулах тал руугаа юм байна уу? Цусны зам байна уу те? Цусны замын битүүрэл эсвэл өөр одоо илэгний үйл ажиллагаа ч юм уу те тэрнтэй бас холбоотой шарлалт ужигрж байна уугүй юу гэдгээ бас ялгаад нарийн мэргэжлийн эмчээс ерөнхийдөө зөвлөгөө авах гэсэн үг. Тийм чиглүүлж өгөх нэгдүгээр шаардлагатай. Хоёрт бас харьцангуй бас эдгээр анамнес нь гайгүй байх юм бол эмчийнхаа хяналтанд ороод явна гэсэн үг. Бид цаашдаа яах вэ? Заримдаа эмчилгээ дутуу хийгдсэн байдаг тий. Зарим тохиолдолд тийм эмчилгээ дутуу байж болно. Зарим тохиолдолд фото бас хийгээгүй идэг тий. Заримдаа хийх шаардлагагүй бас тохиолдол байдаг. Тэгэхээр тухайн эмч үзээд фото эмчилгээ хийх шаардлагатай бол фото хийн. Шаардлагатай бол дараагийн шатлал руугаа бид нар шилжүүлээл хянанаа гэсэн үг тухайн хүүхд. Бас ингэж эдэг нөгөө нэг бид нар ингэ төрх эмнэлэг дээр 2 хоног орсон юм аа. Тэгэхээр чи нэг 2-3 хоногтой дээр орсон байх нь шүү дээ тий. Тэгэн гутаа одоо нэг 12 хоногтой юм уу 21 хоногтой эсвэл 18 хоногтой. За бидний одоо тэгээд нэг уул нь орцсон мөртлөө ингээ буугаагүй байх гэсэн нэг юм асуудал гарч ирээд байт юм байлээ. Тэгэхээр энэ нөгөө шарлалт гэдэг маань ерөнхийдөө нөгөө тусандах билирубин маань задраад билирубин маань өөрөө нөгөө илгээр гадагшлах хэрэгтэй байдаг. За тэгэхээр энэ гадагшлуулах үйл явцад болохоор тухайн ээжийнх нь хүүхдийнх нь одоо ферментүүд бас чухал байж байдаг. Тэр утгаа одоо ээж бид нар маань бүгдээрээ дөрвийн бүлгийн тустай байж байгаа шүү дээ. Жишээлбэл нэг болон дөрөвдүгээр бүлэг бас эрсдэлтэй байдаг. Энэ мэн болохоор тэр тухайн шарлалтыг зааж яг ферментийг бас жоохон бариад идэг гэсэн. Тэгэхээр тухайлбал 1 болон 4-р бүлгийн төстэй ээжүүдийн шарлалт бас яагаад гэдэг ужиграх хандлага бас байгаад удаан байх магадлалтай байгаад идэг гэсэн. Тэгэхээр эдрийга нэгдүгээрт бас үзээд тухайн эмчээс яагаад фотогоо хэр удаан үргэлжлүүлэх вэ, хэр хугацаанд хийх вэ гэдгээрт хамаарна гэсэн. Фото одоо нэг эмнэлэгтээ нэг 2-3 хоногт одоо нэг өдөр орсон гэдэг ингээд яаж хагаад дараа нь бол дахиж хийж одоо болох уу гэсэн санаа хэлээд байгаа. Зүг. Фотог бол үргэлжлүүлээд нөгөө үзэж байгаад ер нь хийж болно. Шаардлагатай бол ерөнхийдөө нэгдүгээрт гин. Хоёрт яах вэ гэхээр жишээлбэл тухайн хүүхдийн шарлалт хөхний сүттэй холбоотой байж болно.
Эсвэл фото имчилгээг бас удаан биш богино хугацаанд хийсэн байж болно. Эсвэл тухайн ээж минь өөрөө одоо дөнгөж төрөө 2 дахь хоногтоо шарлалт эхэлнэ. Хамгийн физиологиор задрал маань 7 хоногт хамгийн дээцэгтэй хүрдэг. Тэгэхээр нэг 2 3 хоногтод ер нь бол фото имчилгээ нөгөө нэг заалтаар хийнэ үү гэхээс харьцангуй шаардлагагүй тохиолдолд хийхгүй. Тэгэхээр тэр үед нь фото хийлээ яах нь шарлалтын биеийн арьс салт нэгдүгээр буулаа тэгээд буцаад өснө гэсэн. Яагаад вэ гэхээр 7-оос 8 хоногтод энэ мэн өөрөө билирубины задрал нь цусандаа хамгийн өндөр хэмжээнд хүрнэ гэсэн. Тэгээд тэр үедээ яах нь хэмжээр яалтчгүй өндөр байна. Тийм. Тэгэхээр энийг бол үзчихэж хийнэ л үзчихэж фото имчилгээг шаардлагатай тийм. За ер нь бол одоо нэг шарлалт ямар үедээ ер нь аюултай гэж үзэх вэ? Шарлалтын одоо түрүү хэлсэн те алга бол шарлага бол аюултай. Аюултай бөгөөд эмнэлэг твтэх заалт гарч байна гэсэн үг. Нөгөө аюултай ерөнхий шинжгээд нөгөө дэвтэр дээр бид нэр зөвлөдөг л дөө. Ягаан дэвтэр дээр зөвлөд энэ дээр бол биеийн халуурах тийм үү? Халуун буурч болно, хөхөндөө муудах, унтарах, тэгээд алга гулн шаарлах юм бол эдгээр шүнжүүд мань аюултай шүү. Та хэд минь эмнэлэг тандаарай гэж зөвлөж байгаа юм. За тэгэхээр юу юм ерөнхийдөө төв мэдрэлийн эрхтэн тогтолцоонд ерөнхийдөө үлдэц өгөө таталт өгөх өгөхөд бол ерөнхийдөө нөгөө төвийн гаралтай буюу энэ нь болохоор хамгийн аюултай. Бидний хэллэгээр бол одоо та хүмүүс яриад идэг цөмийн шаралт гэдээ яриад идэг шүү дээ. Ерөнхийдөө тэр нь бол хамгийн эрсдэлтэй. Яагаад вэ гэхээр ойролцоогоор 360 микромолоос дээшээ ерөнхийдөө бас байх юм бол энэ бас аюултай. Имлэгт хийгээд суцаар шингэнэ заавал сэлбэд фото хийх юм. За тэгээд энэ тохиолдолд яадаг вэ? Имлэг твтүүлэх заалт гарнаа гэсэн. Гадуур имлэгэрч хийхгүй гэсэн. Заавал имлэг твтүүлээд фото хийх юм. За тэгээд тэр нь болохоор тухайн төрсөн имлэгтэй юм гэсэн. Манай одоогийн хэрэгжиж байгаа. Тийм, тушаалаараа болохоор тийм хөдөө орон нутаг бол их хөвгт хэрүүл миний үндэсний төвд 2 дугаар имлэг бол 1 бол нэгдээ авч байгаа юм. Тэгээд билирубин мэн өөрөө усанд задардаггүй тосонд задардгийн. Тийм болохоор нөгөө нэг тархийг илүү гэмтээдэг. Тэгэхээр тархийг илүү гэмтээчгээр тэр үлдэх цогцсон тархи нь бол ерөнхийдөө бол их эргэн сэрхэхэд ер нь бол хэцүү. Маш хүнд байдаг. Тийм учраас хүүхэд маань төвийн гаралтаа тухайлбал татдаг ч юм уу тэрнээс л харааны мэдрэлт үлдэц өгөх айгүй хүндрэл аль хэсгийн тэрхний аль хэсэг гэмтэж байгаа тархины тийм аль хэсгээс ерөнхийдөө болоод үлдэц ер нь бол их хорхон үл ихтэй. Тэгэхээр энэ шарлалтын бууруулах эмчилгээ одоо энэ манай дээр хийгдэж байгаа 360 одоо зарим гэрээр хэрэглэгдэж байгаа 180 аппарат эмнэлгүүдээр ингээд хийгдээд байна. Тэгэхээр ер нь бол одоо манай эмчнэр болохоор аль болох эмнэлэгт хийгддэг гэж би ойлгоод байгаа. Шарлалтын эмчилгээг бол эмнэлэгт хийх нь зөв юм аа. Тийм шарлалтын эмчилгээг бол эмнэлэгт эмчийн заавраар ерөнхийдөө одоо эмнэлэг дээр хэлжинд 360 аппарат бол ерөнхийдөө юу гэсэн үг дээрд ороосогээ тухайн хүүхдийн бүхэл талаас нь л гэсэн үг. Тийм шарлалтыг хурдан ерөнхийдөө буулгадаг бас аюулгүй. Нөгөө гэрлийнхээ хувьд бол тийм тэгээ 360 аппарат нь бас орсноороо юу яана л нөгөө эргэж бас буцаж нөгөө шаарлах нь бас харьцангуй гайг байдаг. Бага байдаг. Тэгэхээр фото имчилгээний үр дүнг бол ерөөсөө л эмч эмнэлгийн орчинд л заавал хийх хэрэгтэй. Гэрээр бол хийх. Ингээд өнөөдрийн маань ярилцлага өгөр өндөрлж байна. Одоо нэмж хэлэх зүйл байна уу? За баярлаа. За ерөнхийдөө хэлэхэд нөгөө эцэг болон эцэгчүүдээ хэлэхэд нөгөө хүн болгон ч хувь хүн учраас тэгээд нэраа хүүхдийнхаа өмнөөс нөгөө нэг энэ яг тухайн нөгөө ээж аавдын адилхан манай хүүхд ингэж төрсөн 2 хоногтой адилхан 169 250 байсан. Энэ фотонд орсон ингэсэн гэдэг зөвлөгөөний зааврын дагуу биш яг мэрэгжлийн эмчт хандаад одоо мэрэгжлийн одоо эмч байгаа нөхцөлд тийм үү фото имчилгээг зааврын дагуу ерөнхийдөө хийлгэх хэрэгтэй. Тэрнээс биш одоо группүүдээр тавиад зөвлөгөө энэ төр авах нь бол бас өрөөсгөл шүүл гэж
хэлмээр байна да. Нэгнээсээ адилхан Тийм. юутай эрүүл мэндийн боловсролын ижилхэн хүнээс аваад бас нэг айхтар үр дүнгүй гэсэн санаа. Үр дүнгүү тэглээж танаа хүүхд нэгдүгээр эрсдэлтэй тухайн хүүхдийг үзээгүй, үнэлээгүй, мэдэхгүй. Тэр бол зөвхөн тэр одоо ээж аавын хүүхэд байх нь шүү дээ. Танаа хүүхэд биш гэсэн үг. Тэгэхээр өмнөөс нь шийдвэр гаргаад өмнөөс нь эмчилгээг нь заачиж байгаа гэсэн үг байна. Тэгэхээр энэ юусоо байж болохгүй. Энэ бол маш одоо аюултай нөхцөл байдал гэсэн. Ер нь та хэд мэн ингээд бодоод үзтээ танаа хүүхд ингээд адилхан 160 гэсэн чи манай хүүхд 160 байсан. Гэтэл юунаас болоод фото эмчилгээг шаардлагагүй ч үж болно шүү дээ. Тийм бүхний сүний хоолт байна уу, анхлан төрөгч байна уу, давтан төрөгч байна уу тий. Тэгэхээр хавсарсан эмгэг байна уу гэдгийг онцлох зайлшгүй хэрэгтэй гэсэн санааг өгч байгаамаа. За тэгээ анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. За баярлалаа.